За, багийн холбогч Чиан Куа Кохао бөмбөгийг тоглолтод оруулсан ганцын хаалтаар хуурсан Сивгийн уралд. За, баг алхарч ирж байна. Камын довтолгоо гурван хаалтаар суслаа. Дараагийн бөмбөгөн дараа гол ялсан шилжлээ дээ. Хонконгийн багаас Чэний давлалт. Давалт оновчтой сайхан хүлээж авлаа. Дөрвийн довтолгоо хоёрын хаалтын эсрэг довтолсон хоцорсон голын хаалтаас чиг өрсөлдөд дамжээ. Дараагаар 16:30 минутаас Монгол улсын эрэгтэйчүүдийн жигшээ баг Японы багтай хагас тоглолтыг шүү манай үзэгчид. Одоо бас шигшээ багаа дэмжиж, залуучуудаа сайхан дэмжиж үзээрэй. Хамгаалах болсон Даваа Кимкэний хамгаалалт. Хоёр Камын довтолгоо хоёр хаалтыг сайхан гаргалаа. Сайхан дууцглаа. Хамгаалсан. Холбоотой ойртолсонгүй. Зайт хөрмөглөө зөхлөө. Ард Кочинкины хамгаалалт Чивний довтолгоо. Холбоотой зүлэн болдгоо дээ. За, энэ нарийн Антонесээ гарсан бөмбөгөн дээр 4-4 их сайхан иргэн зогсон тоглолт явлаа. Куан мундаг гарсан байна. 22-13. Хагас явлаа. Хамгаалсан хамгаалсан бөмбөгдөр нэмээд хуурлсан Чив. Лам нутгаа. Гурван алт. Нас Кваны довтолгоо. Тэр араа Чиний довтолгоо. Аалтны гартай явуулжээ Чин. Аалтны гар ширгэд нуталсан. За, өдрийн тоглолт нь Хонконгийн багаас мөнгө тоглолтод орлоо. Кваны довтолгоо шугам тоглолтон дээр хамгаалалт сайн болсон. Чиний довтолгоо. Холбогч хамгаалсан. Дахиад Кваны довтолгоо явсан. Хоёр гарын бөмбөр орсон. Сиогийн хаалтны бөмбөр довтолгоо орлоо. Хоёрдугаар тоглолтын тоо их ойрхон эхэлж байна. Хаасан арын хамгаалаад Чиний довтолгоо. Чин дээр мөн хоёрын хаалтны нийтлээ. Таталтаар ирсэн бөмбөгөн дээр шууд довтолсон хаасан довтолгооны хамгаалтнаас ороод ирлээ. За, эхний өдөр нэг юм ралли харагдаагүй юм да. Чиний довтолгоо хаалтны дээг үзэгсэн Кваны хамгаалалт сайн. Сулхан довтолгоо байна. Гурван арын довтолгоо явлаа. Арын довтолгоо амжилттай араас Хонконгийн баг довтолгоог гүйцэтгсэн. Лийн давдал. За, толон иргэн дээр тогтоол орлоо доо. Дөрөв довтолгоо хаалтаар суларлаа. Йоны довтолгоо хаалт дараад буусан. Дахиад хаасан. Сивгээ алд. Гурван арын довтолгоо буцаж ирэхээр бөмбөг явж байна. Яг л 24 тоглогч Чивний довтолгоогоос хийж хорон тэнцвэлээ. За, эхний үе бол 10 онон дэргүүлээр төгсгөлээс хоёр дахь ээлжийн тоглолт бол амар оноос холбох нэ. Тэнцвэрхэн тоглолт байна. Намын довтолгоо. Чивний топс. Йоны довтолгоо явсан доош нунаглаа. Я багийн 33 дугаар тоглогч 2 м 9 дэх хагас явлаа. За, хоёроор холбогдолчлоо. Довтолгоогоо ийсэн. Там чүнхогийн довтолгоо хоёр арын довтолгоо. Нам явсаа. За, гол дуран нам бол хагас хотон бүс багны давуу гаргаж. Хурдтай чим. Цул бүгд авсан. За, өндөр алдар орлоо Воны алд. Цэрэг довтолгоо хийсэнгүй. Сул мөг явуулчлаа. Воны довтолгоо алмаа гадна зэгсэн байна. За, Макао 2 дугаар ээлжийн тоглолтод бас тунд ажиг тоглосон нэг тоглолтын дундаас алдчихлаа. 18-14 дээрээс тэргүүлээ алдаж байна. За, Хонконгийн гол тоглож байгаа багийн 11 дугаар тоглогч Лам Си Док гэж тоглогч. Мэдрэмжтэй хурдтай тоглогч юм лээ. Хаалтар буцаагаад энэ довтолгоонд орж ирсэн байгаа даа. Лам тоглогч лээ бас боломжийн нуруулаг холбогчтой Макао. Дараа холбоо нам явсан, холболт намдсан, аргалаад оруулсан Вон. UN хамгаалалт. Бүсод орсон. Йоны толгой. Хоёр хаалтнаас буцлаа. За дараагийн 3 араас багийн ахлагч Леоны толгой орж ирж байна. За 3 оноо хэр хадгалах нь вэ? Макао. Өндөр хаалтны зэрэг зоригтой сайхан тоглолтууд харагдаад байна. Дахиад цулмаг талбайд авлаа. Куаны толгой. За энэ удаа хоёр хаалт цунасан. Өмнөх нийцсэн хаалт сайн гаргаж гэсэн. Макао. Хамгаалсан. За хаалтны гарт орж байгаа хүмүүн дээр хамгаалтын сүнс хүмүүн дээр таацсан таталтаар аваад ирлээ. За энэ гол яваад цацарч байна. Ам болохгүй. За хаалт руу зөксөө хаалтад үсэл явж байна. За багийн тоглогч. Юуны давуу талаар тоглолт хийсэн Вон дөрөв тоглохны хаалаа. Я дараагийн бүх хамгаалалт оновчтой. Дөрвийг холбоотой харьцуулсан тоглох байхгүй. Тавтай нэлээ ойрхон тоглож байна холболтон дээр. 50 тоглолт хийлээ дээ. Макаогийн баг тоглолтоо олжлоо. Хоёр хаалтаар суларсан хамгаалсан. 19 толгой хоёр хаалтны гол толгой алдаж байна. Я баг 13 дугаар тоглогч. 9 9 Кваны давлалт. Урт хуурсан. Араас Кваны толгой. Багийн тоглогч юу татсан. За хаалт руу зориулж байна. Далт оновчтой 2 метр хэсэг тоглогч сулралаар оруулж байна да. Довтолгоо антын ширгээ талдаасан. Довтон алдаагаар. Дээгүүр зөксөн. Кваны хамгаалалт оновчтой хоёроор Ян дээр холбож гурав гишээ боллоо. Хурал орууллаа. За тордод доод хөрөнгөнөөс холбоод өгсөн шүү дээ. Довтолгоо байсангүй. Хасаа шугамын хаалтууд их баяр харагдаж байна. Хонконгийн нийлжийн тоглолтод таамын хаалтууд намайсан. За Адам Нам Сидок. Шугам тоглолоо. Шугам тоглолт хэрэгүүлсэн. Куан Куан Чикин. Гартаа орсон. Макао бол хамгаалж байна штэ. Довтолгоогоо хийсэн гартаа зөхиод оруулсан бөмбөг хоёр дээр. Хамгаалалт оновчтой. Гартаа тоглох оновчтой болсон. Ионы хаалт. Топслоо. Хаалтны ард топс явсан. Сул бөмбөг. За энэ хаалт. Шугамын хаалтыг төвлөсөн Ионы хаалт. Хоёр хаалт байна. Ионы тоглохын явсан шугам тоглосон. Энэ шугам ерөөсөө алдахгүй юм байна. Хонконг Воны давлалт. Нам нөхөө хаалт нарсан. Хагасын довтолгоо явлаа. Хагасын довтолгоон дээр хаалт оромжтой болсон. Буруу хаалт үлдээсэнгүү тоглох хэрэгтэй. За Ионы давлалт. Эхний оромжтой ирсэн. За орж ирэнгүүт нь нам нөхөө дээр гаргаад ирлээ. Аа энэ дээр ямар гоё давлалт вэ? Сайн чөлөөж явлаа Мако. Ионы довтолгоо явсан. Ионы довтолгоон дээр багийн холбон тоглогч багийн ахлагч Юэ наага тоглолтын элсүүлийг хийж байна. Гарааны тоглогчдоос хамгийн нуруу нам тоглогч багийн ахлагч харин.